Засаану. Энэ ч юм бэ. Шууд гараа тань. Энэ бол ч тасалтай засалтай юм гэж хийж байна. Манай тоос ээж нөгөө юм чихтэй нэг юм. Тэгэл би сүний болгоо. Одоо би зүгээр би таа том маань хий. Ийм доош шүү. Тэгэхээр бол би бүтэлээ бацаа гэж ярьсан. Бүтэлээ бацаа ёо та. Бацаа хэнтэр? Хатад. Нүүр сутэр. Нүүр сутэр. Атагам. Агапин байдам. Май унат байдам. Бабак тир тир тир. Үгүй ээ. Үгүй ээ. Манайха. Ингээд нөгөө төсөлөө батсан юм байна. Тэгээ. Итри. Ахны сүйга. Хоёр дахь өдөр маань болчихлоо. Сэлэн бич өгөө. Би өөрө чулуун сэлэн мөнгө гэж яадаг юм. Чичээ. Амшаар. Өнөрт мөрөлчлөө. Ага энэ нэг эленжин ба. Өнөрлөөд. Энэ хэрэг. За бүгдээ одоо ингэнэ. Дараагийн бичлэг дээр оцгий. Дараагийн бичлэг бол дараагийн бичлэг байхгүй. Энийгээ өргөсөн. За авдрын бичлэг яах вэ? Өдрийг бүр авдрын бичлэг юм болж байна шүү. Энд авдрын бичлэг төгөл бичлэг шийдсэн байгаа. Тэрийг ав. Зөвхөн хоёулаа. Би ч юм уу. Тэгээ. Аа мэд болох юм те. Мэн тэгээд энэ жимсээ битгий. Амцтай. Амцсан. Йоо, хөлөг хөлөг хөлөг. Ингээд болох шүү. Мэдгүй. Жимс яах вэ? Манай дооч жимс. Тэд зэрэг амцчих тэгээд. Энэрлээ үг хөө. Үг энэрл. Гүү энэрлээ. Багагт. Эсэ. Ага яаж юм бэ? Эсэ. Конгол гэдэг. Э? Энэ канаа. Онгой. Энэ яаж юм бэ? Тэ. Тади. Тадан хотод. Чатта ч оф ясна. Уу басуу басуунаас яам бичих гэдэг. Долоо долоо ямар ямар номер үүсгэсэн. Тусгун байна. Анда тусгун. Аваад гэлээгөө гэрээ хаймтдаг аваад тусгун байна. Тийм гац. Би тусгаа асуу тусгал явах ванда. За би юу ч хийхгүй аваад энэ яриа. Хэлээ байна. Юу та гадаа үгүй ямар очихтаа. Йой, йой, юу вэ? Алхаа юу? Чөвөт энэ төч. Чөвөт энэ төч. Тасгаа ханд. Би атал. Дүмпич.
одоо очлоо уу юм. За одоо мод ийс олчих юм тий. Үгүй. Занд олчлоо. Яг уу. Хорцсон бүрэн бол. Анда жимсээгөр ти наатга. Тэг юм нүгөр. Бүр багтаа өнгөрцөн. За. Энэ нөхөр биш. Хатга битгий зүгээр
чамаа чамруу дээр шүү. Чамаа амар өндөр дэмэж амар. Зур гэрэн энэ ямар гэрэн хүч орд үзээ. Тэд орж үзээгүй юм шиг байна. Йоо ямар том юм бэ? Ханда бүр арай том гэр болчихлоо би. Сай даймонд төвтөч. Би наад тухай. Bye bye. Чи тусанда. Энэ түр энэ. Ой. Yeah.